Эксперимент. Манайх өнөөдөр 5 дахь өдөр тэгээд weekend эхлэж байгаа. Тэгээд би энэ 7 хоног юм худалдаж авмаар санагдав. Тэрээс нөх гадуур явах ерөөсөө зав байхгүй. Тэгээд шопинг мопинг хиймэр санагддаг. Би цаараас юм захиалсан. Өнөөдөр пакет ирсэн. Дараагийн пакет хаж үзег байгаа. Тэгээд та нартай хамт голож үздэг юм чи. Би нөгөө таалагдаад үзвэл авсан. Энэ ер нь цаараа айгүй гоё гоё юмнууд энэ 10 дугаар сар одоо эхний 11 дугаар сар болгож байгаа шүү дээ. Юмнууд гаргасан шинэ юмнууд. Тэгээд тэд нар бүр амар таалагдаад би тэгээд хэдийн юм худалдаж авсан. Тэгээд нийтдээ болохоор нийлээд бүгдөө 121.2 олсон. Юу байгаа гэнэ үзье те. Би бүр амар удаан цааргаас юм аваагүй. Ер нь бараг сүүлд авахд бол гэрлээ байгаад авсан. Тэгээд за юу байгаа гэхэд харъя. Ажлаад. За яаж ангууд юм бэ? Ингээд гоё ингэж дандаа ирдэг цаараагаас. Би юм худалдаж авахдаа онлайн авах амар дуртай. Илүү гоё шин тэгээд гоё хайрцаг ирдэг болохоор энэ код нэг цамцтай хайж исэн. Харин цаарад энэ удаа гарсан билээ. Зөөлхөн код би нэг полиэстэй хувц өмсөх амар дургу. Зөвхөн код нь эсвэл юм зөөлхөн материалаар хийсэн юм өмсөх дуртай. Тэгээд энэс нэг захиалаа. Энэ болохоор size S. За тэгээд дараагийнх нь болохоор би бас нэг надын нэг арьсны өнгөд бор өнгө айгүйх бас тохирдог. Тэгээд би бас урын захиалсан. Энэ MS гэдэг энэ мэдгүй болохоор аль нь илүү биеийн тайтайхан гоё сууч ингээд тэрнээс нь шалтгаалаад MS2-ыг авсан. Тэгээд дараагийнх нь болохоор би амар удаан дараагаас ер нь 8 сар 9 сар гэх амар гоё зүйлтүүд гарч ирсэн. Тэгээд захиалж чадаагүйсэн. Тэгээд энэ удаа бүр амар таалагдсан. Би та нарт харуулъя. Ийм вау. Ийм гоё хэлбэртэй. Зөрхөн хэлбэр. Тэгээд ийм дав. Тэгээд ийм soft. Гоё амттай юм байна. Би камелиан цайд амар дуртайгаа ойртоо. Гоё ууттай юм байна. Цараа гэсэн юм өрхөн амат. Тэгээд дараад нь гэрлийн над юм фичийг үзээд намайг ямар гоё гоё юм авсныг харна. Дараагийнх нь болохоор дахиад зүйлт. Надад бүр хоёр зүйл амар таалагдаа. Тэгээд уул нэг Халлоуинаар одоо энэ Халлоуин болгож байгаа байхгүй юу? Өнөөдөр 31. Халлоуин болохоор амар гоё юм цаарад зөндөө олон гоё юм гарсан. Тэр бүгдөө бүр дуусаад тэгээд дахиад энэ 10 сартаа шинээр гарч ирсэн. Тэгээд би ийм зүйл хоёр янзын зүйл энэ тамир дуртай совлын юмнуудтай. Одоо энэ гидсний нэг писинг гэдэг чинь тэрнтэй их адилхан юм. Энэ бодийн ийм гоё материалтай юм шилийн өнгөтэй. Би та нарт өмсгөл заавал нэг заримдаа нэг гоё гоё палажтай дотор өмсөх юм дутаад тийш тэнийх гоё юм. Тэгээд энийг гэж сүгээд ингэж өмсгөл надад таалагдаад энийг би авсан юм. Вау. Санснаас квалитет амар сайн юм байна. Ямар гоё юм бэ. Би нэг яг size M size авсан. Тараасаа томдохгүй байгаас үү. Гэтэ би ер нь тэгвэр амар биерхүү амар булчин амар биерхүү болохоор M size яг таардаг юм. Тарарара энэ дээр юу хангаж билхүү би бүр амар удаан зоны цүнх хайсан байхгүй юу. Тэр цүнх энэ удаад олсон. Амар удаан хайсан. Би хоёр янзын цүнх надад таалагдсан. Нэг нь жоохон цагаан өнгөтэй, дээрээ ийм гоё шилэн ийм давуу мавуутай ингээд амар хөөрхөн зүүдэг юм юу цүнх байсан. Тэгээд нөгөөх нь болохоор энэ. За надад энэ бүр амар таалагдсан. Ийм өнгөтэй, энтэй юунтай тэр ногоон өнгөтэй. За би тэгэл шүү дээ. Эдрийг та нарт өмсөлж харуулъя. Байж хараад Төрцөн өмсөд ирье. Надын Instagram-ын 31 шүү дээ өнөөдөр. Халуун өдөр нь яагаад тогшоод. Тэгээд өнөө би сая хэлж байгаа юм мартчихлаа. Instagram энд линк чинь. Тэгээд намайг бас Instagram дээр дагаж болно шүү. Тэгээд би видеоас Instagram дээр тавих гэж байгаа. Яа, юм цамцаа өмсөж үзсэн. Үзчихээн би өөр бас толж юус хараагүй бод ингээ харсан чинь хөө ийм энэ ягаад би энэ цамцыг сонгосон бэ гэвэл энэ нь амар нарийнхан яг энэ хэсэг нь тэгээд энэ мөрөн дээр ингэж жоохон ундаг. Би та нарт харуулъя. Эс нэг ингэж харагдчихээн. Яг сайн мэдгүй нь гоё гэдгийг ямар ч гэсэн гэхдээ өнгө нь бол амар таалагдчих. Угаасаа нэг зүйлийг зүүж үзье. Нэг бол ерөөсөн голдохгүй байхаа. Өмсөж үзэх болно. Баярлалаа. Болгоомжтой хэрвээ таалагдахгүй бол буцааж магадгүй гэж бодоод тэгж ажиллах хэрэгтэй. Бигээс хайж аваад ирээ. Үгүй энэ чийсэн хайжлахгүй. Дураас нь ажиллах юм шүү дээ. Сайн харах хэрэгтэй. Тэгээд буцааж өгөх юм бол нөгөө сав мав нэвтэрсэн байх ёстой. Би сая яг мэдлийг ажиллаж шахлаа шүү. Тэгсэн бол балархаж хэлж. Нэг хартаа хөрх юм. Гүрэгдэг төмөр. Хөрхөн болгоомжтой бүх юм хийсэн байна. Одоо өмсөж үзлээ. Өмсөж гэдэг юм. Нэг видеон дээр бас эртээ би шалгасан чинь өмсөж үзлээ гэж хэлээд байлээ. Вау, нэг хартаа амар гоё харагдчих. Оролцгийн надад бол амар таалагдчих. Бор өнгийн өмсөж үзье. Тэгээ та нарт комментар дээр комментарт юу лээ? Борон гоё юу эсвэл хар өнгө илүү гоё надад тохирч байгаа гэдгийг хэлээрэй. Гэхдээ надад энэ яг бодвол гэдэг хэлбэр нь дотроо ийм юмтай энэ надад дээшлээд байгаа. Модыг өмсөж үзүүлээ тийм. Зуны замарчсан баярын балааж юм юм гэж та нар бодож байгаа юм. Угаасаа би дотор нь ливч юм ч өмссөн болохоор юу ч харагдахгүй. Тэгээд ингэж харагдчих. Энэ боди бүр амар гоё юм байна. Доохор нь юбка өмссөн байгаа хар та. Амар баярлалаа тэгээд дараагийнхан зүйлтийн зүүж харуулна. Баяртай баяр зүйлтэй. Вау. Баярлалаа. Нэг тайлч та нар. Ямар гоё зүйлж дараад. Энэ зүйл тэгээд хоёр дахь нь болохоор юм гэлэлцсэн хар та. Юм шиг тийм. Вау. Ямар гоё юм бэ. Гэлэлцээд өмссөн юм зүйлтэй. Ямар юм. Надад талд энэ хоёр зүйл хоёулаа бүр амар таалагдчих. Энэ нь гэхдээ бүр илүү таалагдчих юм. Та гэхдээ энэ гурван гинэ гинэ илүү зүүж юраас гоё харагдах юм. Вау вау. За тэгээд иштэй надын хувцсны юу юм л та. Өнөөдрийн видео бол. За тэгээд ингэ шин зүүн зүүж үзүүлээгүй биш. Шин зүүж үзүүлээгүй биш. Аа энэ ийм За тэгээд одоо влог өндөрлөх л та тийм. За тэгээд таалагдсан бол тэгээд дараагийн удаа уулзцгаая. Тэгээд баяртай. Өнөөдөр надын хоол, надын царгийн хоол бүр амар таалагдлаа энэ удаадаа. Баяртай.